Жоохон айлгаа татах заяа. Жоохон айлгаа татах. Вау. Гэхдээ юб бүр аягүй томдчихжээ надаа. Юб маань бүр шиг томдчихжээ. За, өглөөний мэнд. Өглөөний мэнд. Өнөөдөр нөгөө өсрөө орой маш эрт унтаад тэгээд нойр хүрэхгүй болонгуут нь 5 цагт босоод нүрээ будчаад тэгээд жоохон би чи нөгөө нэг миний ерөн хобби сонирхол гэхээр манайхаа нөгөө хувцас өмсөж ерөн гоё хувцас өмсөх байхгүй юу? Ерөн гоё хувцас өмсөх те. Тэгээд хувцас бүр үнэхээр нэг их цогтөг надаа. Бүр хувцас бүр маш их цогтөг. Тэгээд энэ одоо хувцас болохоор би яг дээгүүрээ өмссөн хувцас болохоор та нар маань мэднэ шээ те. Одоо Гана shop page маань одоо нөгөө Cruise World Mongolia болгоцсон ба те. Төрдөө сольж чадахгүй байна манайхаа заа. Тэгээд 3 жилийн өмнө өмсөж байсан. Энийг охиноо бүр төрүүлэхээс өмнө те өмсөж байсан миний хувцас байхгүй юу. За, тэгээд энэ юбкийг болохоор 23 онд шүү дээ те нэг газраас авч ирсэн юбк. Тэгээд энэ бүр надад таардаг байсан. Тэгсэн чинь энэ хараа бүр ийм томдчих чи нараа бүр ингээд томдчих. Бүр ингээд сул болоо, за би товчийг ахиулдаг юм билүү гээл бодож чинь товчийг ахиулъя гэж бодоо юу чинь яа ултраа авч үзье те. Ултраа дунчаад яа. За, энэ live аараа юу хэлэх гэж байгаа вэ гэхээр заяа. Надад нөгөө угаасаа хувцас бүр үнэхээр юм бүр төгс төгөлдрийн туйл цогтөг штэ тий. Бүр хувцас бол зүгээр л цохино гэдэг бол зүгээр л одоо бол маш гоё цогтөг тий. Бас ингээд аав ээжтэй бурхан тэнгэртэй тий маш их одоо талархдаг. Тэгээ бас өөртөө бас их талархдаг. Яг гоо тий энэ бие одоо өнөөдөр ингээд тий 80 талыг насалчаад 90 талыг, за 90 талыг чи дөө тэр нь айгу тий орд үнэтэй тий 90 талыг насалчаад ингээд бас яг вэ бас болж гинөө тий гоё ингээд хувцас загвар реклам хийх хүмүүс байвал бас холбогдож болно шүү. Өглөөний мэнд ээ. Хэдэд боссон бэ гэнэ 5 цагт боссон. 5 цаг 5 минутанд их цагийн араас ирж ирсэн. За, одоогоос нөгөө 3 жилийн өмнө өмсөж исэн хувцснуудаа ингээд өмссөн чинь бүр маш гоё. Би нөгөө хайртай хувцсуудаасаа ингээд хайртай хэрэг өөртөө ингээд зарим хувцсуудаа ерөөсөө зардаггүй. Ингээд авсан хувцсуудаа ерөөсөө бэждэггүй. Хүнд ч өгдөггүй, зардагчгүй ингээд байж энэ бүр айгу томдчих манай бүр ингээд томдчих. Энэ бүр ингээд томдцсон бай. За, одоо бас яг энэтэй юу нэг profile зурган дээрээ одоо байдаг те яг одоо энэнийхээ одоо юбкийг өмсөө. За, би хослуулаад өмссөн дөө. Тэр юбкийг чинь Солонгосоос авчирсан. <laughs> За, одоо энэ юбка өмсөх. За, би юбкэндээ бас айгүй хайртай. Маш их хайртай энэ юбкэндээ. Энийг өмсөх заяа. Би утасны дэлгэц жоохон нөгөө ингээд хар харагдаад байна. За, кнопкуудаа тавилаа. За, хөх мөхөө гаргачих үү те бас ингээд бодоод айгаад шүү. Нөө ганцаараа сая баахан TikTok дээр баахан зураг авч бичлэг хийлээ. TikTok дээр за яж байгаа. За, TikTok дээр баахан бичлэг хийсэн. Энэ хараа би нөгөө нэг ийм нөгөө ийм палаа ийм юм хүмүүхэнд аягүй дуртай байхгүй юу? Одоо ингэ хартай ийм. Тэгээ TikTok дээр баахан бичлэг хийжсэн. Вау, ерөөсөө page ийнхэнтэйгээ live хийчих те. Вау, гоё байна ингэнэ. За, баярлалаа. Тэгээд энэ хардаа. Одоо яг миний нөгөө нэг Гана shop-ын маань profile зурган дээр зөндөө удаан хугацаанд байсан те зураг маань одоо ч гэсэн байж байгаа шүү дээ те энэ. Тэгээд тэр үед чинь би 46 кг-тай байсан. 46 кг байхдаа бас мэдэхгүй арай л би тэр чинь одоо эдгээр чинь бүр томдсон биш үү. Ваа, баярлалаа манайхаан. Та нартаа баярлалаа. <laughs> TikTok дээр баахан зураг авсан. Одоо тэрийг ирээл мэрэл оруулнаа. Story доо оруулна гэж бодож гинөө. Тэгээ зургийнхаа нөгөө автомат дарагчийг ажиллуулж чаддаггүй. Ажиллах яатсан зайн дууссан юм уу яатсан мэдэхгүй. Би одоо өнөөдөр нөгөө байгальд гарна, байгальд гараад маш гоё гоё зураг авах гээд ингээд байж байгаа. Би ч миний чинь сонирхол хобби гэхээр ерөөсөө гоё хувцас өмсөж, гоё хувцас өмсөх байхгүй. За, дахиад ийм өмсөх. За, энэ бол яг энэ дээр тийм гоё байхгүй. За, одоо тэгвэл энэ юм өмсөж. Энд чинь бас нэг юм байна. За, энийг өмсөх за. Энийг өмсвөл энэ дээр цохимооргүй хайртай. Өө, энэ бас томссон биз дээ. Өө хөөрхий. Өө хөөрхий, хөөрхий. Өө, энэ яаж өмсөх юм бэ? За, энэ надад энэ нэг утгаар байна л даа. За надаа энэ нөгөө юун дээр ой оо. А, макнууд нь дууссан шүү за. Макнууд нь дууссан шүү за яа. Оо, янз янзын нөгөө нэг гоё гоё юмнууд бас байгаа шүү дээ манайхаа. Энэ хараа. Энэ бас томдчихож. Өө. За, юу бүнүүдийнхаа эрт боссон дээрээ нөгөө хүмүүс маань цагаа авахгүй байгаа, нөгөө утсаа авахгүй байгаа дээр нь юу яагаад юм? Юу бүнүүдийнхаа товчийг нь ахиулж юу яагаад юм? Хадаадах юм. Аа. Энэ манай нөгөө нэг Хонконгийн нэг бараа зарж ийн гээд би зараад ирсэн шүү дээ. Тэгээ дэлгүүр дээр, зүүн дөрвөн замын дэлгүүр дээр байхдаа тэрнээс гарч ирсэн юбка шүү дээ. Энэ юбка болохоор маш гоё үр мөц цогооц. Тэрнээс гарч ирсэн хувцсууд бас их гоё. Гоё өмд байгаа юу гинэ, байгаа шүү. Манайхаан байгаа шүү. За, нэг авахаар нэг өгч байгаа шүү. Өглөө ийм эрт ингээд зөндөө олуулаа байж байгаа та нартаа маш их баярлалаа. Тэгээд та бүхэн маань ингээд хамтарч ажиллах хүмүүс байвал хамтарч ажиллаж болно шүү. За яа. Одоо нөгөө гоё гоё хувцсуудаа тий ингээд live хийлгүүлээд, ингээд live хийлгүүлэх дэлгүүрүүд тий хувь хүмүүс байвал бас холбогдож болно шүү. За яа. Би яг ингээд нэг иймэрхүү. За, одоо яг тий зарим үедээ ч гэсэндээ өглөө эрт хобби сонирхлоороо томдчижээ, юу бүнүүд маань бүр ингээд томдоод бүр хараа ийм юм болчих. Бүр томдчихжээ. За, яаж байгаа. Одоо юу өмсөх вэ? Одоо энийг өмсчих үү? Одоо гоё өөр хувцас сольж байгаа. Эднээс өмсөе. За, энийг өмсөе заяа одоо. За, одоо нэг бас нэг юм өмсөд. Би чи нөгөө нэг жижигхэн жижигхэн үгүй бол надаа урт юбка зохидог, үгүй бол бүр жижигхэн юбка зохидог байхгүй юу? Тэгээд баахан юм хөрхөн жижигхэн юбкнууд авсан. Нөгөө юунасаа, нөгөө бараанаасаа гэсэн юм аа. Юу вэ? Ингэж өмсөх юм байна. Өө, ингэж өмсөх юм. Аа, за. Одоо ойлголоо. Ерөөсөө өмсөж үзээгүй яаж их тоо юбка чи тий. Харин энэ юбка тавиад байгаа юм да. Яа. Энэ нэг ийм юбка. За, яаж би ерөөс дээд талын хувцас солиод байгаа заа. Дээд талын топоо өмсөд шиг топоо өмсөж байгаа та нартайгаа яриа. Биш юм муу зураг гарч байгаа. Яршиг топоо өмсчээ тий. Топоо өмссөн дээр юм байна. Энэ хараа. Энэ хардаас хөөрхөн байна уу? Энэ яас хөөрхөн шорттой юм биш. Энийг би юутай нь авлаа гэж энийг нэг юмтай л авсан. Өөрийнхөө дэлгүүр дээрээс авсан юм уу? За, тэгээд өнөө өглөө жоохон хувцас нар өмсөөж л маяглачихлаа. Хувцас нар өмсөө зөндөө маяглачихлаа. Миний бижээхэн шорт нэ. Яана энэ ч одоо бүр томдсон байх дөө. Энэ ч бүр томдсон байх. Үзээд их томдсон уу яасан бэ? Үзээд их ингээл яхараа зэшгүй тийм дөө тий. Өө, бүр ийм томдсон биш тий нэрээ. Таардаг байсан юм таараагүй. Гэхдээ би нэг өмсөж үзчихэл тайлцсан л да. Энэ чинь нөгөө одоо нөгөө юутайгаа байдаг байхгүй юу? Пиджактайгаа байдаг. Энэ одоо пиджактайгаа байдаг шорт. Шорт байгаа юм. Энэ шортыг өмсөө үзчих юм лөө. За, тэг энэ юбка л таарч. Энэ шортыг өмсөд үзье. А за, энийг өмсөж яах юм бэ? Ерөөсөө их шиг энийг л өмсөе. Хамгийн таалагдж байгаа юбка л өмсөе ерөөсөө. Хамгийн таалагдж байгаа юбка л өмсөе дөө. Хамгийн таалагдж байгаа. UPL хүмүүс энэ өстой айгүй тийм донжтой юу байгаа, сонирхолтой. За. Та нартаа баярлалаа. За, ингээд явчихвал гоё юм өнөөдөр. За, товчл ахиулж оёхгүй бол тэд нар бүр хараа. Ингээд томцсон байвал яг уу. Энэ хараа, энэ хэдэн сайн ч. Манайх нөгөө зарж байгаа штэ, манайхаа иймэрхүү топуудыг за. Янз янзын иймэрхүү топуудыг бол зарж байгаа шүү заяа. Зарж байгаа шүү за. Ийм бүр томцчих тэр байхгүй. Аа, коммент гарч ирж штэ. Насаа мэд гэнэ. Энэ нас бол тоо штэ тий. Нас бол зүгээр л тоо. А хүний тий дотоод энэ хүний дотоод сэтгэл гэдэг бол ерөөсөө хөгшөрдөггүй. А бид нар нөгөө нэг яг уу одоогоос тий одоо 20 30 жилийн өмнө, 30 жилийн өмнө дөө тий ингээл одоо 40 гарсан хүмүүс чинь айгу тийм хөгшөөн харагддаг гэсэн. Одоо хүмүүс чинь биедээ айгу арчаатай болсон, суурьшмал нийгэмд орсон тий, гоё бие гоё авч явж чадвал, өөрийгөө ер нь гоё авч явах юм бол ер нь бол нас болбол ерөөсөө бүр зүгээр л тоо болчхоод байж байгаа шүү заяа. Одоо бол одоо ингээд нэг 50-ын тал юу лээ? А 90-ийн талыг насалчаад ингээд байж байхад байна шүү дээ тий, ингээд 45 таа ингээд хэлье тий. Бодъё. Гэхэд бол энэ бол маш гоё нас байгаа байхгүй юу? Би юм үзсэн үү үзсэн, харсан уу харсан, эдэлж хэргэлж үзсэн үү үзэж байгаа, өөрийнхөө чинээгээр тий үзэж явна, юм үзэж нүд тайлна гэхчээд болж явна тий. За, тэгээ сурсан мэдсэн зүйл бас өөрийнхөө хэмжээнд бас хөөрхөн ариун байна. Тэгэхээр чи одоо яг л нэг мод нэг жимс гэдэг бол яг нэг тийм жимс шиг л болчоод байж байгаа байхгүй юу? Тий? Тэгэхээр энэ бол нас бол тоо шүү. Өмсөж байгаа хар топ эдгээр нөгөө 58 мянган төгрөг гэж байгаа, нэг авахаар нэг өгч байгаа шүү за. Нэг авахаар нэг өгч байгаа шүү за юу. Эдгээр цагаан байж байгаа, бүр янз янзын өнгө байж байгаа шүү манайхаан за. Янз янзын өнгө байж байгаа. Би утасныхаа дугаарыг бичиж өгчээ за юу. Өнөөдөр би өглөө нөгөө эрт боссон чинь бүр цаг өнгөрдгөө. 88 69 14 98 гэдэг дугаараас та нар маань захиалаад хөдөө орон нутаг руу үнэ төлбөргүй хүргүүлж болно тий очоод авч болно. Баянзүрх дүүргийн тэндээ авах заяа. Ярмаркт байгаа хүмүүс бол яг надаас ингээд хүрч ирээд бас авч болно. За. За, юу өмсөд тэгвэл нэг зарж байгаа юм. Амьдрал ер нь сайхан шүү дээ. Амьдрал гэдэг чинь сайхан шүү дээ. Амьд явах бүр сайхан. Амьд явахдаа тий бас жоохон өөртөө гоё ачаатай, гоё чанартай амьдрах юмсан гэж миний хувьд бол боддгоо. Яг одоо би өөртөө ер нь зорилго тавьсан байж байгаа. Ганц цэцгээ чи гоё болох ёстой шүү гэсэн өөртөө ийм зорилгыг ер нь тавиад дасгал хийгээд одоо 2-7 хоног гарan 3-7 хоног орчим хийж байна. А тэгэхдээ энэ хэнд ч амлахгүй би тий би одоо ёстой гоё болно гэдгийг бол хэн нэгэнд бол амлалт өгөхгүй, а өөртөө л хэлж байгаа байдал маань шүү заяа. Өөртөө хэлж байна. За, чи гоё болно уу яана уу тий чи гоё бол чамд л гоё, хүмүүст хамаагүй шүү дээ тий. Миний гоё болох хүмүүст огтхон ч хамаагүй. Хүмүүст амлах бас шаардлага ч байхгүй тий. Зөндөө амлаад амлалтандаа нөгөө хүрч чадаагүй нөгөө гоё болно гээд одоо ёстой дасгалаа таслахгүй хийнэ гэд энэ арга ийм томцсон. Гэд би өөрөө нөгөө дундуурс нь хаячаад байсан учраас одоо бол өөртөө л яг донжтой яг байгаа юм манайхаа. За, би чи урд нь одоо өнөөдөр ингээд янз янзын хувцас өмсөөд ингээд зогсож байгаа эмэгтэй биш шүү дээ тий. Би урд нь live хийж гарч ирэхдээ би ийм юм авсан, тийм авсан, энэ ямар байна? Гоё байна уу, муухай байна уу гэл ингээл зүгээр л яриад байж идэв байсан хүн шүү дээ. Энэ нэг зарж байгаа манайхаа энийг энэ янз янзын өнгөөр байгаа, бэж байгаа, цагаан байж байгаа, хар байж байгаа. Тийм дотор талын топ. Ингээд 58 мянган төгрөг нэг авахаар нэгийг өгнө. Тэгээ та топ авбал тий цамц мамц ч юм уу тий хоёр топ ч юм авч болно. Өмд авбал танд бас нэг өмд авахаар бас нэг өмд өгж байгаа шүү. За яа, нэг өмд авахаар нэг өмд өгж байгаа. Яг тэ ингээл ганц цэг миний хувьд бол ингээл яг уу өөрийнхөө тий ингээл хүн ер нь өөрийнхөө л чадрын шинээр өөрөө л амьдрна шүү дээ тий. Тэр 40 гарна уу? Хэд гарна уу тий, хамаагүй штэ. Нас бол тоо, энийг бол тий одоо ухамсаран сэрсэн эмэгтэйчүүд бол мэдж байгаа. За, эрэгтэйчүүдийг ярихаа больё. Би ямар эрэгтэй хүний юм зардаг штэ. Юу вэ? Юу чи боо? Гэчгүй тий. Би угаасаа энэ талдаа л юм гаргаж өмсөх дуртай. За, 50 байна. Зарим хүмүүс хэрүүлийн үгээр хариулдаг гэж. Тэр бол нөгөө ингээд намайг ингээд би хүн болгонд те таалагдах, баярлаа. Би хүн болгонд нөгөө таалагдах албагүй. Би чи ямар доллар, евро байгаа биш тийм ээ. Би чи хүн штэ. Хүн юм чи намайг хүмүүс те зарим нь ингээд хүндэлж харан, зарим нь хайрлан те. Үгүй нээрээ л тийш нас тооштой гэж бодно. Зарим хүмүүс бол ваа мулгаач чи одоо те 90 талыг насалчаал мулгаач чинь 40 гарчаал яасан их богинохон юм өмсдөг юм гэн. Тэр бол тэр хүний л бодол. Тэр хамаагүй. Тэнгуут нь би аа тийм үү гэж хэвээ нэр хормойгоо өшгөлсөн чирсэн юм өмсөөл те. Нэг нэвсийсэн юм өмсөх юм ямар шаардлага байхгүй. А харин бид нар тийм ээ одоо ингээд даа ялангуяа 30 гарч яваа, 40 гарч яваа, ингээд те 50 гарч яваа, магадгүй 60 гарч яваа, 70 гарч яваа эмэгтэйчүүд маань те бүр сайхан хувцал. Хамгийн гоёор хувцал те. Гэртээ та магадгүй те нөхөртэй, найз залуутай болвол бүр гоё бай гэж байгаа ш те. Бүр та гоё бай. Гадаа гараад та хүнд гоё харагдах биш те. Гэртээ л гоё хамгийн гоёор харагд. Тийм ээ гэж чинь. За баярлаа. Тийм шүү. Аа. Би чи жоохон эмоц ихтэй эмэгтэй шүү. За тэгээд өмсөж ирэх харуул бол ер нь зөндөө л юмнууд байна л да. Тэгээд хүн чинь нөгөө нэг ингээ жоохон ачаал байд юм шиг. Ачаал ачаал. Тэ. За энэ нүрээр ингээ би чи өглөө нөгөө 5 тусаад ер нь 6 цагаас хойш 7 сая өнгөртөл баахан миний магадгүй TikTok-ыг ингээд дагадаг хүмүүс TikTok дээр байдаг шүү. За ганц цэг гээд миний ингээд юу байж идэг байгаа. TikTok гээд би шууд TikTok дээр бүх бичлэгийг хамгийн түрүүнд хийдэг шүү заяа. Тэгээ ер нь бол магадгүй та нарыгаа те зарим нэг хүмүүсийг санаа аваастай гэж хэлэх юм бол гэртээ дандаа нөгөө гэртээ байнгын өндөр өсгийтэй углааш өмсдөг. Ер нь байнгын те гэртээ нөгөө зөөлөн гэдэг утгаар нэг энийг манайх зарж ирсэн те 23 онд зарж ирсэн шүү дээ энийг энэ углаашийг 23 онд зарж ирсэн. Тэгээд энийгээ байнгын өмсчихнэ. Би үн энийг Хятадаас авчир заръя гэсэн чинь Хятад гоё яг иймэрхүү яг юм метраж сайтай те чанартай юм яг миний тэр явж исэн газар ч юм те миний харж ирсэн газруудаас байгаагүй. Тийм болохоор авчир зарч чадаагүй шүү заяа. Одоо бүх хэвтэн 3 жил зогсоо зайгүй өмсөж ш. Тэгэхээр чи юм гоёороо надаас авсан хүмүүс маань баярлалаа чад чад байдгийг. Хэвээ одоо бол өмсөж шүүгээл тийм ээ гоё л байна л да гинэ. Нас бол тоо. Яасан нөө нас бол тоо. А хувцас урд үзүүлээ гэж шин. Манайхаа нөгөө нэг энэ нөгөө даралттай хувцснуудынхаа те энэ хөөрхөн топнуудынхаа эднэр зургуудыг бүгдэнгийн юу яагаад тавьчихсан байгаа. Аваад тавьчихсан байгаа. За та нар маань тэндээс гоё тухтай харчаарай за. Дандаа яг нөгөө ингээд өмсөж үзүүлэхээр хувцас өмсөж үзүүлэх чинь бас өөрөө одоо маш их одоо юу штэ. Маш их хүнд ажил ч юм уу те. Бас их хүнд штэ. Хувцас өмсөж тайлах чинь. За ингээд өнөөдөр нэг иймэрхүү байлаа. Одоо жоохон үс мүсээ янзалж аваад гарнаа. Би нөө очих байгаа газрынхаа цагийг асуух гэсэн чинь утсаа авдаггүй. Хэдэн цагаас би ч нөө бүр ярамгаас гоё явна шүү дээ тий. Тэр чинь утсаа авахгүй болохоор нь би яг тэгээд тэр хүмүүсээ утсаа автна. Монголд ч нөгөө манай зарим хүмүүс чинь маш их унтдаг тий. Манай Монголд ч маш их унтаж штэ. Тий. Би чи явтай ойрдоос нэг өөрийнхөө хэмжээнд нөгөө цаг хугацаа ба эрүүл мэндийнхээ эгч Хотогийн охин хоёророо дасгал заалгуулаад ингээ хийгээд байгаа болохоор бас яг ойвд овоо ирцэрээд овоо өрхөн бэлхүүс мэлхүүсээр хувцас хөөрхөн том яг жин гасагдахгүй байгаа ч гэсэн хөөрхөн яг болж л байна. Өөрийнхөө хэмжээнд л болох гол хичээгээд л байна л да. За. Гэрлээ унтраач. Одоо нэг харанхуй болоод хар болоод явчих байх шүү. За яа. Манайхаа. За тэгээд амьдрал сайхан шүү.. За. Нэг иймэрхүү. Би нөгөө нэрээ сүүжээ юм авсан ш, зүүж үзэх юм. Айгуу гоё юм. Би нөгөө мөнгөн завьяагийн нөгөө Должоо гээд найзаасаа энэ араа мөнгөн сүжээ юм авсан шүү дээ. Айгуу гоё. Одоо гоё юм билээ нартай. Дээлэн дээрээ өмсөх гээд, дээлэн дээрээ зүүх гээд энэ харж байна уу? Дээлэн дээрээ зүүх гээд айгуу гоё харагддаг юм билээ. Айгуу юм мэтээлэг хар энэ айгуу тийм хөөрхөн. Энэ айгуу сүртэй харагдаж байгаа юм чи юм үгүй ших үү? Энэ айгуу хөөрхөн юм билээ. Айгуу. За ингээд сайхан өнөөдөр өстө чимдам дүүрэн хувцас аваа явнаа. Нөгөө байгаль дээр нөгөө нэг зураг авахаар бүр илүү гоё байдаг. Гөрлөө зориулж гоё гоё зураг авах гэж байгаа. Чадвал те. Чадвал штэ. Нөгөө TikTok-оор явахаар айгүй фильтртэй яваад байдаг. Надад тийм арай нэг амьгүй харагдаад байдаг л та. Яг гоё хөөрхөн байгаа ч гэсэн хэтэрхий хөөрхөн харагдах бол гоё биш штэ. Нөгөө нэг өөрөөсөө нөгөө хэтэрсэн хөөрхөн харагдах бол те. Худлаа хуурамч хөөрхөн харагдах бол муухай штэ. Тийм болохоор би юу авах гэж өөртөө за манайхан гоё хувцсандаа аваарэ. За ёо. За юб мөкөө. Юб мөкөө те. Юб оёно. Юб шүү. За чараа юу байх. Өдөө өмсөх за юу. Өмсөх. Юб маань хэр зэрэг том байлаа. 3 3 бараг л 4 3 юм биш үү? 3 3 очих болох юм байна одоо. Донжтой байгаа юм шүү. Донжтой байгаа юм шүү. Зочоо. Донжтой байгаа юм шүү. Донжтой байгаа юм шүү. Юу яаж танаас та ярангаа юугаа ичж юм лөө? Юу юугаа ичж юм лөө? Юу зарж байгаа юм бэ гинэ. А манайх нөө даруулгатай хувцсуудаас орж байгаа шүү дээ тий. Даруулгатай хувцсуудаа. Сайн хайч яасан. Айн. Би ч дээл гутлаа ичдэг л хүүхэн байсан шүү дээ. Дээл хувцлоо ичнэ гэж байгаа шүү дээ. Дээл хувцас нарыг бол зүгээр оёдог л байлаа. Одоо хүмүүс маань бүр үнэхээрийн гоё эерэг болж байна те. Бүр маш гоё эерэг болж байна. Хүмүүс маань эерэг болж байна. Манай банк муухай. За. Аха. Юу бүлөөдөө хоёр үг ямарч байсан. Асаад оёдох. Сайн уу үсээ яаж ургуулж байна ээ гинэ. Өө үсэндээ нэг л хамгийн сайн гэсэн шампуныг хэрэглээд л. Өөрөө нөгөө брэнд гаргачих гэсэн чи хараахан миний цензурт нийцэхээр юм чалга дөө. Тэгэхээр энэ за яаж байгаарай энийг ингээд энийг чинь ингэсэн байдаг шүү дээ тэ. Тэгвэл одоо товчоо ахиулаа л гэж юм шүү дээ. Товчоо ахиулаад оёо ганццгээ. Одоо чи ямар дахиж юу яахгүй л үү дээ. Өөртөө хэлж штэ. Дахиж чи тэгж жим нэмэхгүй л үү дээ. Аа? За жүпхэн урчихгүй юм шиг товчоо салгаа авчих юмсан. Би чинь бас юмдаа айгүй гамтай. Юмдаа айгүй гамтай. Хүүхэн шүү дээ. Яг урагдах гээд байна. Хүн яг утгаар л тийм байсан юм л. Ер нь претик хэрэгтэй юм байна айлд тий. Ер нь претиктэй байж байвал зүгээр л юм байна шүү дээ. Претиктэй байж байвал их зүгээр юм тэгэхгүй яг юуг урах гал. За 4 3 байсан шүү дээ. Цэцгээ за ингэчи. Тэгвэл энэ чи очи. 3 3 4 3 3 3, за энэ дээр л очи. Энэ дээр за энэ дээр л очи. Бас хэтэрхий юу яахгүй. Бас хэтэрхий чанга ус оёхгүй. Айгүй хэцүү байд. Чанга чинь угаасаа айгүй жоохон хэцүү байд тий. Чанга чинь жоохон хэцүү байдаг тий. Нэг гоё бол биш байдаг. Би нөгөө шампунь нэрээ тэр шампунаа нэрээ хэлж өгье тий. Үсээ угааж байгаа шампунаа нэрээ хэлж өгнө үү? 260 мянга орчмын нэг ямар нэртэй билээ те. За ямар ч нэг цагаан сарын өмнөөс л угаагаал. Цагаан сарын өмнөхнөөс авахуулаад угаагаал. Гоё байгаа шүү дээ те. Манай дүү. Бид хоёр манай эгч бас угааж. Тэгэхдээ бас үс бас ингээд бас янз бүрийн витамин дутагдсанаас бас үс бас унадаг шүү. Манай ханзаа унадаг шүү за. Үс бас унаад байдаг шүү за яа. Энэ чинь нөгөө яг 100% бас яг шампунь бас биш байгаа даа байхгүй юу? Витамин эрдэс бид нарт ч одоо тийм юм дутагдахаар унад юм билээ шүү дээ. Тэ. За. За ингээд хөөрхөн оёчихлоо. За ингэж дотоо чи энийг хайж та авчээ. Энд чинь нөгөө ерөөсөө гадуур өмсөж нэг ч явж байгаагүй юбка байхгүй юу? Гадуур нэг ч удаа өмсөж явж байгаагүй юбка. Яг уу гэртээ өмсөж үзчихээ л тайлчихдаг. Бас гоё биетэй болж байгаад өмсөхгүй бол энэ чинь бас их муухай тий. Жоохон бие голоод өмсөж явахгүй л тэгээд ч нөө юбка өмсөх газар олдохгүй юм дөө. Тэнгэр ангаа маань нөгөө хүйтэн байгаад байгаагаар тий. 8 8 энэ юм бүгдийг нь хайч л дөө. За ингэж яар их ярьлаа. Яг тааруулсан байх шиг шүү. Ингэж товчлох юм болов уу? Эндээс нь гоё байна гэж. За баярлалаа. Зөө яг болсон байна. Яг болсон. Энд чи бас нэг кноп байгаа даа. Энэ кнопоо бас ахиулах юм шүү. Вөө. Кнопоо ахиулах юм биш. Энэ арай кноп нь бас байцсан. Зөрчсөн. Энэ арай тунарчсан тий. Кнопоо ахиулж байя. Өө. Кнопоо ахиулъя. Кнопоо ахиулаа. Энэ чи авчир. Энд авчрах юм биш үү? Кноп яг энэ адил дээр авчрах юм биш үү бас. Өө. Энэ дээр авчирна тий. Кнопоо энэ чи авчирна. Кнопоос авах юм. За одоо харахгүй. Одоо шил зүгээдхий за юу. 247 гинэ. Одоо шил зүүгээд. Шил зүүж байгаа тэгш шүү. 뭐야 이거 юу болгоо тарч байна. Манайхан ийм өмдтэй. Нөгөө манай нөгөө турмалингийн энергийн чулуутай өмд маань хараа айгүй гоё өмдтэй. Өмдөн дээрээс чулуутай. Би байнгын юмс одоо гарахтаас өмсөө явна. Бас өмсөө явна шүү. Өө өмдөөрөө арчиж.. Одоо энэ Яармагаас гар байна штэ. Бөглөрөө эхэлчихвэл хэцүү яа, яагаад цаа. Ямар их утас авдаг унтдаг юм бэ? Яа, өчигдөр орой асуудаг гэж. Хэдээс яаж очиж байгаа. Тэрээс би нөгөө нэг Америкийн нөгөө круиз компанид ажиллаад байгаа шүү дээ. Круизээр аялах гээд би аялах мөнгөө ч эхнийхээ аяллын мөнгийг ч хуримтлуулсан л даа. Би нэг хамгийн нөгөө luxury болгоод нэмсэн. Манайхан надаас нөгөө круиз аялал сонирхох хүмүүс л надад залгаад гоё юу байгаарай за юу. Аяллалын мэдээлэл авч болно шүү за. Би ч одоо нөгөө дэлхийгээр тойрон аялна гээд байгаа юм шүү дээ. За. Одоо яагаа вэ? Одоо энийг аваад, одоо энийг аваад энэ дээр үеих юм бэл. Энэ дээр үеих юм бэл. Ямар ч байсан хувцсныхаа тий хувцсныхаа уранхай цоронхойг оёчно гэж байгаа шүү дээ. Ой. Хувцсныхаа уранхай цоронхойг оёно. Одоо ч нэг хувцсыг ч тэгэж бас ургадаж цоортлон ч өмсөхгүй юм дөө тий. Хэтэрхий юм элбэг болж дээ. Бас энэ нийгэмд. Урд нь чи юу? Оёод өмсдөг гэсэн бол одоо ч оёж байгаа юм алга шүү дээ. Тэгтэл яг би нэмэгтэй юм болохоор зүүн утасны хайрцагтай байгаад идэх юм хэрэг болно гэл. Хэрэг болохоор нь хин оёно гэл. За, өглөө эрт өстэй айгүй гоё юу байлаа те. Өглөө эрт маш гоё сэргэлэн цовоо аймар гоё эрч хүчтэй хүмүүстэй айгүй гоё юу байсан чадсан байхаа гэж бодож байна. Айгүй гоё урам зориг хайрлаа те. Гэртээ шкафандаа ингээ хувцаа гадуур нэг гарахгүй нэсээ хадгалаад байгаа бол нөхөр мөхрийгөө орж ирэхэд нь айгүй гоё хувцасласан. Юу юугүй гарах гэж байгаа юм шиг зогсож байгаа байхгүй юу? Тэгвэл айгүй гоё шүү дээ те бас. Маш гоё шүү. Гоё харагдах байх та. Би чинь сая ёстой нэр нэг бас айгүй тийм муухай байсан. Миний л хүүхэдтэй хүн чинь те бас нэг олигтой гоё ч юм уу ихгүй. Бас муухай үед надад зөндөө байсан байсан. Тэгээд нөгөө гэртээ нөгөө сул юм өмсчөөл те. Хүн чинь нөгөө гэртээ сул юм өмсөх тусмаа айгүй заваардаг юм байл шүү дээ. Гэц дотор манайхаа. Ер нь сул юм өмсөөд ерөөсөө хэрэггүй л юм байл шүү. За яа манайхаа. Сул юм ерөөсөө битгий гэртээ өмсөөр. За, сул юм өмсөх юм бол юу яагаарай за яа. Сул юм өмсмөр байвал дотуур нь ингээд юм те даруулгатай дандаа даруулгатай хувцас өмсчиж тэр сул юм өмсөөрэй за. Тэгэхгүй бол хүний чинь бие хаа чинь зөв давраал сунаа явчихдаг юм байна. Давраал те. Миний бие чинь бүр давраал явж болцсон шүү дээ. Давраал. Давраал явж өгсөн шүү дээ. Айгүй муухай. Би эвдрэгч их муухай юм байна. За. За, одоо яг болсон. Өө, энэний нэрээ кноп нь унах гэж байсан шээ сая. Нэрийг нь яг унах гэж шүү дээ. Нэрээ. Юм кноп зэргийг чинь зүгээр нэг дөмнөө л орхичт юм шүү дээ. Энэ кнопыг оёчих. Тэгэхгүй бол энэ кноп нь бүр бүр мултарч ирлээ. Нүдний ажлыг хийж ич явахгүй бол харахгүй нэ. Юм жоохон муу харах чинь бас хэцүү л. Зуйлан минийхэн хорвоод дурласанд минь уучлаа. Өнөөдөр нөө өглөө эрт гарч гадаагаар шалах тийм үү гэснээр. За яршиг яршиг гээд. Яцсан. Гараагүй. Гоё хувцас өмсч үзээч, хоббигоо сэргээе гээд хоббигоо сэргээчихлээ. Хоббигоо сэргээсэй гэж байна шүү дээ. За. За, одоо бол бүр янзын болсон мэт тий. Одоо нэг өмсөд үзье. Одоо нэг өмсөд үзье та. За, энийг нь туршлах, энэ кнопыг л хийчихээд. Ва. А харин одоо энийг харин ахиулж чадах уу? Хайчилж. Яах вэ? Ингэ байж л. За, энэ кнопыг ингээ хийчихдээ байж. Аймар хүзүү мүзүүрч юм тий. За, тий. Энэ кнопыг би ингээд хийчихдээ байж. Кноп наа чинь тий. Болох л ах та. Яг юм болторч. За, энэ кнопыг ингээд би хийчихдээ байж. Тэгсэн чинь энэ маань ингээ яах юм бэ? За, болох л байлгүй тий. Ай ай ай. А энэ Зарагийнх юм биш үү? Зарагийнх. Болчихлоо. За, ингээд за яг тэгэл. Ингээл болно доо. Хувцсаар өмсчихөөр гоё ярагдан тий. Өмсөөгүй байх ч бол нэг хачин юм харагдаад байна л та. Оо. Тэгээ энийг яана юм бэ? Энийг одоо яах юм бэ? Оо, ямар олон товчтой юм бэ яаж яхад. Оо, энэ харж шүү дээ. Одоо энийг ингээд би товчийг ахиулчлаа. Энэ юм ингээд товчийг ахиулчлаа гэхэд яг энийг нь хаачих юм биш үү? Ингээд тэр айгу мангар болчих юм уу? За, манайхан тэгээд өглөө ингээд иртлээ, надтай ингээд хамт ирсэн та нартаа туйлын их баярлалаа. Тэгээ өдрийг бүтээсэн өдрөө сайхан аз жаргалаар дүүрэн гоё өнгөрөөгөөрэй, happy өнгөрөөгөөрэй. За, тэгээд бас гоё гэртээ гэрээсээ гарахгүй ч гэсэн гоё хань ижилдээ өөртөө гоё зориулаад тий. За, хань ижилдгүй над шиг нэг хэн нэг нь гоё өөртөө зориулаад гоё хувцаслаарай гэж хүсье. Тэгээд түр баяртай..